Монгол Улсын хөдөө аж ахуйн их сургууль. Монгол Улсын тогтвортой хөгжлийн үндэс нь хүнс, хөдөө аж ахуй, байгаль орчны салбар билээ. Энэ салбарын хүний нөөцийг бэлтгэхэд хөдөө аж ахуйн их сургууль чухал үүрэг гүйцэтгэсээр ирсэн юм. 1958 оноос хойш өнөөдрийг хүртэл тасралтгүй хөгжсөн олон жилийн түүх уламжлалтай тус сургууль юм. Мал эмнэлгийн сургууль, мал аж ахуй, биотехнологийн сургууль, инженер технологийн сургууль, эдийн засаг бизнесийн сургууль, агроэкологийн сургууль, хэрэглээний шинжлэх ухааны сургуулиудтай болж өргөжин тэлсээр өнөөдөр 60 гаруй тэргүүлэх хөтөлбөрөөр онол практикийг хослуулан сургалтыг хэрэгжүүлж хөдөлмөрийн зах зээлд эрэлттэй боловсон хүчин бэлтгэн төгсгсөөр байна. Улаанбаатар хотын Зайсанд байрлах 6 бүрэлдэхүүн сургуулиас гадна Дархан уул болон Баянхонгор аймгийн төвд байрлах салбар сургуулиуд, Сэлэнгэ аймгийн Шаамар сум, Булган аймгийн төв, Төв аймгийн Заамар сумдад байрлах политехникийн коллежуудаа үндэсний хөгжилд хувь нэмрээ оруулах мэдлэг чадвартай мэргэжилтэн бэлтгэхэд тууштай ажиллан шат дараатай хэрэгжүүлж элсэгчдээ өлгийдөн авдаг. Мөн сургалтын төлбөрийн олон төрлийн тэтгэлэг буцалтгүй тусламж оюутны хөгжлийн зээлэнд хамрагдуулахаас гадна ректорын нэрэмжит тэтгэлэг, гадаадын их дээд сургуулиудтай хамтарсан элсэлт авах хос хөтөлбөр, англи хэл дээр суралцах боломжуудыг ч оюутнуудад өргөн дэлгэр нээж өгдөг юм. Түүнчлэн 30 гаруй секц дугуйлан клуб нь сурагчдын нээж амжаагүй авьяасыг илрүүлж ур чадварыг тасралтгүй хөгжүүлэх боломжоор хангаж өгдөг. Бидний алсын хараа бүс нутгийн шилдэг их сургууль болж амьдралын ухааныг бид түгээнэ. Олон улсад магадлан итгэмжлэгдсэн хөдөө аж ахуйн их сургууль.